Цэнэнг аймгийн Санд сум Мухар бүдүүн багт амьдран суугаа аав Цэвэнжав та эрсэргийн баярын мэндийг хүргэе гэж Улаанбаатар хотоос охин Бат цэцэг хөргөнхөө Бата зайхүү даваад орж зайхан анх заяа анх туул нараас гэсэн хүндэтгэлийг зориулахаар аав руу залгаж байна. Хорвоод ирснээ зарлаж уйлан уйлан мэндэлхэд ховорхон нулимсаа унгаж үннийг хайчилж. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Цэвэнжав гэж хүн байна уу? За, яриулаад өгөөч та. Мөр бүтэн явдаг ави. Энэ байна уу? Байна. Сайн сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу та? Аа, саарч уу. Сайн. За, юуны өмнө танд Монгол цэргийн өдөр орчин цагийн дэвсэг түвшин үүсгэн байгуулагчны түүхэн Ярвалдарт 104 жилийн он галзагтай халуун баярын мэндийг хүргье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Аа, за, за, за. Баярлалаа, байна, байна. За, хэнээс илгээсэн болов уу? Та баццгээр манай нэг охин байгаа, тэр л юу. За, тэгэлгүй яах вэ? Ханагар сайхан өвөөгийн баяр, хадамжит дулаан аавуудын баяр, хатан зөрөгт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон та байг, халамжит бүсгүйн хайр нь та байг, инхри үрсийнхэн бахархал нь та байг, энэ улсынхан эзэн нь та байг, эргэм сайхан энэ амьдралыг хайрлсан амьд бурхан аав минь танд алтан дэлхийн аз жаргал бүхнийг эвэн ерөн хүсье. Сэлэнг аймгийн Санд сумын Мухар бүдүүн багт амьдран суугаа амьдрал хайрлсан амьд бурхан аав танд ер цэргийн баярын мэндийг хүргэе. Эрүүлэн саруул сайхан инх явж мөнгө жаргаж урт насалж удаан жаргаж уудам мэндэл орчлон дон урд энэ дуу шигэ дэлгэр жаргаарай. Хайртай шүү таньдаа гэж улсын нийслэл Улаанбаатар хотоос таны үргэлжлэл инхрийнхэн охин Бат цэцэг хөргөнхөө Бата зээхүү даваа жаргал зээ охин анх заяа анх туул нараас нь авдаа өөдөө ер цэргийн баярын мэндийг хүргэе гэсэн мэндчилгээг зориулжээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа. Та минь хайртай эрхэм үр хүүхдүүдтэй зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчөд сонсъё. За, за, за. За, баярлалаа, баярлалаа. Анд гэдэг тийм тэр юм хэлэх. За, тэгээд аавдаа нэгэн сайхан дуун зацлыг хөндөдгөн зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За, аавд минь энэ сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Аавын нүрд уран багтдаг, аминчил чилэг үг багтдаг, аавын нүрд хайр багтдаг, амьдрал дүүргэх шагнал байдаг юм шүү аава. Үргэлж охиныхон төлөө байдагт халуун харин харамгүй өгч байдаг баярлалаа. Үрсэн дандаа хайртай шүү. Эр зэргийн баярын минь ааваа. Хорвоод ирснээ зарлаж уйлан уйлан мэндэлхэд ховорхон нулимсаа унгаж үннийг хайчилж суусан тэнгэр газраа шүтэн дээдсийн удмыг залгасан тэнүүн бурлавтайда мөр бүтэн явдаг ави. Аз жаргал баяр баясгалан танаас ихтэй шүү аваа. Амьдралын гэгээлэг бүхэн аваа гэж дуудахаас ихтэй. Сайхан аав минь ээ. Дэлхийг мөрөөрөө тамгаж тэнтэр тунтархан алхалхаа дэнэж хөрдөн түшээ дэндүү. Баярлан хөрсөн ханиад эдэл чигэрээ дүүртэл мишээсэн хамбурлавтайда нэр бүтэн явдаг авэ Аз чаргал баяр баясгалан таньяас ихтэй шүү амьдралын гэлэг бүхэн аваа гэж дуудахаас ихтэй айсахан аав минь ээ. Ургах улаан нарны энерги шиг ууд Монгол нутгийн тал шиг тэнгэр хөх тэнгэрийн нэгэн үйл тэнэн уужуу замтай аав дам бид хайртай арва дэлхийн нэгэн үргэлжлэл хонгорхон үрсэн дандаа эр цэргийн баярын мэнд дэртэй таргидаг хайрхан өргөл шиг миний аав дэндүү нөмөртэй дэртэй зүзэгдэх өндөр өргөл шиг миний аав дэндүү ноён нуруутай тосгүй ертөнцийн бас нэгэн үргэлжлэл хайртай үрсэн дандаа дэндүү хайртай да гэрлийн хурдаар өнгөрөх богинохон амьдралд минь гэгээ бэлгэлсэн аав дам бид хайртай гэнэн томоогүй замтаа намайг хайрлаж үнссэн гэрэлт хорвоогийн амьд бурхан аав да баярын мэнд хайртай шүү урт насалж урт удаан сургаалan хайрлаарай аваа. Гэмшил баярын хорвоод онж алдахын тавилаа гэрэлтэй сүдэртэй очлонгийн гэмшил ухаалыг таниулсан түмний хүндлэн хүлээж хүмүүн заяагаа өргөсөн төгшин бурлавтайда өдий зэрэгтэй явдаг авэ хаз чаргал баяр баясгалан таньяас ихтэй шүү аваа амьдралын гэлэг бүхэн аваа гэж дуудахаас ихтэй айсахан аав минь ээ айсахан аав минь ээ. Сайн ертөнцийн тэгш дардан жаргал бүхнийг дээдлэн өрөн хөсөн эрүүдэн сарвал өвшин инхэвж мөнх жаргаарай та дурсам дүүрэн сайхан баярлаарай баяртай. За баярлалаа. Та бүгдтэй бүгд нь хайртай шүү. Баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг өргөн зориулсан өрсгийн нүүн зэ өнөмөхөд дэлгэрч явах болтугай.